Эмхтэй ч үдгүйгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтэй хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтэйчүүдэд зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? За дөлгөн подкастын маань ээлжид нэг шинэ дугаар эхэлж байна. За тэгээд өнөөдөр подкастаараа бид гинэ шууд. За манай зочныг хоолоогоор нь баг хүмүүс таньжээж магадгүй. Өнөөдөр манай гэрлээгч манаас нэг гайхалтай номын талаар надтай ярилцахаар гэрлээгчийн офис дээр ирсэн байна. Гэрлээгч ирээгүй би ирсэн байна. За тэгээд өнөөдөр бид тэрийн ярилцах нэг сайхан ном бол манлайллын шилжилт гэсэн нэртэй ном байгаа. Магадгүй хэрвээ бид нарын цахим хуцыг дагдаг бол энэ номны гатартлыг нь бас ингээд харсан байж магадгүй, бас уншсан үнэнч сонсчихж магадгүй. Тэгэхээр энэ номны талаар ярилцахад гэрлээгч тоолцсон байж гэн. За мэдээж одоо номыг ярихаас өмнө зочноо танилцуулах зүйтэй байх. Тэгээд гэрлээгч мөн бас шинээр сонсч байгаа хүмүүст зориуллаад дахин өөрөө танилцуулъя. Би одоо чамшиг тийм одоо сошиал те ертөнцийн одоо хүмүүсийн олон танил болоогүй байгаа. Тэгэхээр танилцуулах нь угаасаа зөв эрэг. За намайг бол Дүгүрхүүгийн гэрэл маяг. За нэгдүгээр тол Grand Book Publishing-ийн үүсгэн байгуулагч, редактор гэсэн ажлыг явьж байгаа. За сайн дураараа буюу олон нийт таньсан ажил маань болохоор өглөөний гайхамшиг гээд Facebook group-ийн админаар ажиллаж байна. За энэ маань болохоор ерөөсөө өглөөний цагт өөрийгөө хөгжүүлэх ийм аргачлалыг ингээд хуваалцаад хамтдаа өглөө ирт тосоод ингээ өөрийгөө хөгжүүлэх явдаг хүмүүсийн групп байгаа. За ийм хоёр ажил хийж байгаа юм байна да. За. За тэгээ бас нэг юм асууч. Гэрлээгчийн маань одоо юу нэг компани нь хичнээн номыг орчуулж гаргасан байгаа юм. За яг эхэлжсэн гэх юм бол 16 онд эхэлжсэн. Тэгээ би нөгөө ажлынхаа хажуугаар эхлээд нөгөө юм эхлэх чинь угаасаа хэцүү шүү дээ. Шууд ингээл төсөв мөн гаргаал шууд олон нам гаргаж угаасаа чадахгүй хүн туршлах хэрэгтэй те. Тэгээд 16 онд эхлээд 17 оны хүртэл бол би яг ингээ хагас цагаар хүний нөөцийн ажил хийдэг байсан. Тэрнийхээ хажуугаар хийж явж байгаа. 17 оноос яг фул таймаар буюу бүтэн цагаар орж ажиллаж эхэлсэн. Тэгээ өнөөдрийн байдлаар бол манай одоо паблишинг 25 ном гаргасан байгаа. Хамгийн гол нь албан ёсны эрхтэйгээр хүүхэд, намтар, хүүхний хөгжил гэсэн ерөнхийдөө ийм гурван чанараар явж байгаа. А сүүлийн үед бол дандаа хүүхний хөгжлийн чиглэлээр бол гарга явж байна. Тэгээд яг хөө бүх ном маань бол албан ёсны эрхтэй гэдгээр илүү онцлог баг. А тэгээд мэдээж би бол мэдээ ганцаараа байхгүй шүү дээ. Миний ард орчуулагч нуур их бэлтгэгчтэй дизайнер гээд бас ийм баг ажиллаж байгаа гэдгийг бас онцлогийн зүг байх гэж бодож байна. Тэгэхээр энэ олон хүмүүсийн бас Монгол хүмүүстэй зориулсан оюунд нь зориулсан ийм том хөрөнгө оруулалтын ажил байна шүү гэдгийг бас ойлгуулъя те. За. Өнөөдрийн хоёулынгийн сонгосон ном болохоор манлайлэр шилжилт гэдэг ном байгаа. Тэгээд энэ номыг уншиха юу ярилцахаас өмнө би зохиолч хан талаар нэг багахан мэдээллийг номон дээрээс уншаад өгчий те. Тэг юм бол нэг юу яг ямар хүн энэ номыг бичсэн яг юу ярих гэж байгаа гэдэг нь бас илүү ойлгомжтой болох байх. Энэ номын зохиолч нь болохоор Джон Максвелл гэдэг хүн. Тэгээд энэ хүн манд болохоор дэлхийн 50 гаруй хилээр нийт 30 гаруй сая бүтээлээ борлуулсан New York Times-ийн номер 1 бестселлер зохиолч, дасгалжуулагч, бас илтгэгч нэгэн болсон юм байна. За тэгээд дээрэс нь American Management Associated, дээрэс нь Business Insider Inc гэд институтлуудаас бизнесийн номер 1 манлайлагч, дэлхийн хамгийн нөлөө бүхий манлайллын мэрэгжилтэн гэдэг ийм үрмжлэгийг бас хүртсэн юм байна гэхлээр. Энийг уншсан чинь бүр ингээд дотор харцгаана. Бара ингээд сайн дээр зарлж байгаа юм шиг уншсан шүү дээ. Дотор вау гэх. Энэ уншсан бол одоо би бас яг ингээд дээр үед одоо залуухан байхдаа ч юм уу 5 6 7 жилийн өмнө ингээд номын төлөвөрд явахаар Джон Максвелл гэдэг яг нөгөө хүний нүцгийн салбарын дотор тэр 360 градус юм гэд үнэлгээний юм ном байдаг. Манлайлал гэд. Яг тэр номын ингээд нөгөө харахтаа бүх энэ ямар мундаг хүний номыг ямар мундаг хүмүүс гаргадаг вэ да тий. Тэгж л боддог байла. Тэгтэл ингээд яг өөрөө салбарт нь ажиллаад бас энэ гайхалтай хүний номыг бас альбиасны хэрэгтэй гаргачаадаа бас одоо баярлаа сууж байна. Тэгээ энэ ном хамгийн гол нь зохиолчийн ном, хамгийн сүүлийн ном нэгаа. Одоогоор тий 19 оны 2 сард англи дээр гарсан. Манайх сая 10 сард 10 сарын 20-нд Монгол хэл дээр албан ёсны эрхтэй гаргасан баггүй. Тэгээд энэ бол энэ хүн нөгөө төрүнчээс дурдлаа тий. 2014 онд болохоор бүр ингээд дэлхийд
манлайлал болон менежментийн чиглэлийн нэг номерын юм одоо эксперт те ийм хүн мэрэгчлэн гэдгээр ингэж орж нэгт орж ирсэн мэлээ. Энийг болохоор Ink Magazine гэдэг сэтгүүлээс ийм одоо судалгаа явуулаа. Судалгааныхаа дунд 14 онд ингэж гаргаж ирсэн. Одоогоор бол 72 настай юм хүн. А тэгтэл ингэ хийж бүтээг хэрмэлцэлтэй ингэж явж байгаа гэдэг бол үнэхээр бас агуу байна те. А тэгээд бас нөгөө манай одоо энэ чи дээр ярих гэж байгаа номын маань энэ бол тэгэхээр монголчуудын хувьд бол шинэ ном ахна шүү дээ. Гараад одоо 2 сар л болж байгаа гэсэн үг те. Тэгэхээр нөгөө А яагаад энэ хүний номыг сонгосон бэ гэхээр яг хүмүүс ингэдэг л дээ. Аа одоо хуучны хүмүүс одоо хоцрогдсон тий. Аа залуу шинэлэг зохиолчтой нам мэдээч байгаа. Тэгтээ би өөрөө юу гэж боддог вэ гэхээр хүний туршлагыг бол хүн тий туршлага гэдэг үзүүл өөрөө үнэхээр агуу юм аа гэд. Тэгээд манай энэ номын хамгийн сүүлийн хэсэгт бас байна л да. Одоо нөгөө Ганди одоо дэлхийн нийтэн тий өөрийнхөө манлайлаараа бас тэргүүлжсэн Ганди гэд хүн маань юу гэсэн мэхээр 1 грамм туршлага 1 тонн хонлоос үнэтэй гэж хэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ дээр одоо би зүгээр өөрийнхөө л одоо нөгөө нэг бодолтаа хүний туршлага гэдэг юмыг бид нөр хизээч үгүйсэж болохгүй юм аа. Тэгэхээр тэр тусмаа одоо энэ дэлхийн одоо тэргүүлэх гүрэнд ингэж те бүр ингээл дэлхийн хэмжээний эксперт одоо болж чадна гэдэг хүнийг бид нөр чамлаж болохгүй байхгүй. Тэр хэмжээд бид нөр очицсан юм уугүй шүү дээ те. Тэгэхээр яалтчгүй одоо ингэж сонгож гаргахаас өөр аргагүй байна гэж бодож гаргасан гэсэн үг. Би яг наатандаа ч үйлдүүлээд би яг нэг ном уншиж хэлж явахдаа нөгөө омголон зангаар уншлаа. Нөгөө өмнө нь залуу зохиолчдын ном уншсан учраас яг ингээд энэ хүнээ сайн нөгөө ойлгохгүй ингээд уншижсэн. Яг уншиж байгаа хавцад ингээд нэг өгүүлбэр толгой дээр дан гэж бас 50 жилийн миний туршлага гэсэн чинь ян гэж юу тав билээ гэхээр илүү нөгөө хүн үнэмшиж, итгэж үнэмшиж, үгийн үн цэнтэй олгож харж байгаа хэвчтэй тий. Тий. Одоо тэг яач вэ 50 жилийн бүхэлдээ ийм олон жил яг энэ хөгжлийн энэ юу нэм онлайн тухай судалсан, өчнөө туршлага өмнө нь гаргасан номнуудаас тэгэл ингээд амьдралын энэ хийсэн ажлуудаас ингээд бодглоод бүр яалтчгүй маш үн цэнтэй санагдуулж байсан. За одоо харин номныхоо товчхон нөгөө агуулгыг нь одоо нэг бүрчлэн гэхгүйгээр за би гарч эхлээ гаргаатгий. За бид хоёр талаас нь харж байгаа. За яг 12 бүлэгтэй те ном маань болохоро а тэгээ ер нь бол нөгөө манлайлал гэдэг зүйл бол ерөөсөө одоо заавал одоо те нэг юм офст байдаг ажилтг хүмүүст ч юм уу сүүл нэг байгууллага тариалагдаг ажилтг хүн л хамаатай юм шиг бид нар бодоод байсан шиг санагддаг. Тэгтэл манлайлал гэдэг бол ерөөсөө л хүмүүрт байх ёстой тийм гоё чанар юм аа. Манлайлал гэдгийн цаана ирэх байх, санаачлахтаа байх, бүтээлж байх, тийм бусдын төлөө байх гэсэн юм бүх юм гоё цогц юм ойлголтод явж байгаа. Тэгэхээр энэ бол бас хүн болгонд одоо хэрэгтэй сэдв юм аа л гэж ойлгоод байгаа. Тэгэхээр манлайлагч хүний хийх ёстой юм 11 өөрчлөлт гэдгийг одоогийн цаг үетэй хослуулад зохиолж гаргаж ирсэн, жоохон ангилсан, жоохон дэлгэрүүлсэн гэх юм уу. Ингиж гаргаж ирснээр илүү онцлог ном юм болов гэж бодож байгаа. Аа тэгээд нэг сонин ч санзаарснаггүй юу? Битэрийн нэг өмнөх нэг подкастер хийжсэн но бүсгүүмийн нүрэ авгаан нэрийн зохиолч Рэйчел Холлис энэ дээр нөгөө юугаа сэтгэгдлээ бичсэн байгаа шүү дээ тий. Тэр нь бас их гоё юу вэ энэ ч одоо гэж бас бодсон. Тэгээ ягаад тэгэхээр энэ хоёр энэ номыг нөгөө энэ хоёр зохиолчийн номыг энэ дэлхийн одоо яг паблишингийн салбар тэргүүлж байгаа энэ Harper Collins гэдэг компани энэ хүний номыг гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө паблишингийн нэг учраас одоо ингээ зохиолчд бас ингээ хоорондоо уйлцчихдэг юм байна л да. Тийм бас их сонирн байгаас тийм тийм. Тэгээд энэ олон сайн номноос ингээ гаргасан хоёр номынхын зохиолчс ингээ бибинийхээ номыг үнлээ дүгнээд үнлэлт өгнө гэдэг бол бас их гой санагдчихсан. Тийм тэгээд ерөнхийдөө бол нэг юм яг 11 өөрчлөлтийн талаар одоо манлайлагч нар та манлайлахыг хүсэж байгаа бол эсвэл та баг удирдах бол эсвэл та өөртөө өөрчлөлт хийх гэж байгаа бол энэ номыг бас уншвал бас илүү гоё шүү гэж хэлмээр энэ нэг өмнөх нэг подкастер хоёул ярьжсэн шүү дээ бүхэл бүтэн номыг битээр ингээд нэг подкастаар мэдээж хүмүүст хүргэж чадахгүй тийм энэ бол чархан минутанд хоёлаа ярьж байгаа тэгэхээр бас нөгөө өөрөө өөртөө харах үнцэг өөрийнхөө туршлагатаар тулгуурлал надад young гэж орж байгаа юм чам бас хүрэхгүй байж болно тий а би болохоор одоо яг ингээд нэг юм хийгээ явж байгаа учраас яг тэр үнцгээс харна чи болохоор бас нийтэд хандсан бас мастаас тайраг нөлөөлөө явж байгаа тэр үнцгээс бас нэг юм харж байгаа ах гэж бодож байна шүү дээ.
Яг нэг хүн болгон одоо жишээлбэл өнөөдөр хоёулынгийн ярьсантай магадгүй өөр хүн уншаад үгүй ээ энэ юм чинь илүү ийм тал руугаа байсан гэдгийг хэлэх хүн гарч иж магадгүй тийм хүн болгоны харах өнцгөө тийм өөрөөсөө туулсан замаараа л тийм чиний хувьд одоо намаа ингээл за би бол ингээл сонгож гаргасан үний хувьд мэдээж энд итгэж өнөмсч байгаа а уншихтаа би бүр үнэхээр ингээл талархаж уншсан Вау тий энэ одоо өчнөө жилийн туршлагатай үний номыг би бас ингээд аз тохиолоор ин гарч байгааг энэ мэдээд тий ингээд авсандаа болоо. Тэгээ уншиж байгаа хөстө бол надад бол үнэхээр авууштай зүйл маш их байсан. Аа тийм ч учраас би одоо групп дээрээ нэг удаа 11 сарынхаа сорилтыг яг энэ манлайлын шилжилт хийцгээе гэсэн уран дээр явуулсан байхгүй. Яагаад тэгэхээр нөө өглөө босож өөрийгөө өөрчлөх гэдэг юм чинь бас нэг шилжилт хийх гээд аваад тий Тэгэхээр яг энэ шилжилтэнд бас хэрэгтэй уйлдахууд санаанууд маш олон байсан учраас холбож өгсөн гэсэн. А чиний хувьд тэгвэл ямар байв? За би эхлээд энэ номыг яг анх яг харсан сэтгэлээс эхлэе ярих уу? Яг нэрэл хэрэг тий. Яг одоо үнэнгээ л хэлээ. Анх яг би нөө энэ мандалын шилжилт гэдэг нэрийг нь харчаад би энэ номыг мэдээсэл хүн болгоно гэдэг байх гадаад нөгөө номны чи өөрийнх нь өнгө нөгөө нэг битсэн тэр гарчиг одоо бүх юмнууд нь аягүй чухал байгаад байдаг шүү яг юу илэрхийлэх гэж ини тэргээл тэгээ би номыг гаднаас нь уншичаад за яг одоогор би бол нөгөө нэг амар ингээл бизнес хийгээл ч юм уу те эсвэл хавьт удирдал ингээл мандалал авч байгаа юм байхгүй болохоор энэ номыг одоо уншихад надад яг юу үлдэх вэ энэ аягүй л баахан л одоо те ажлын холбогдолтой компани доторх менежментийн тэр асуудлуудыг л одоо зөвлөсөн, ингүүл хүмүүсийг сайн удирдан, ингүүл та тэгнэл. Яг л ийм зүйл байгаах гэж бодсон. Тэгээд тэгж бодонгууд нэг унших хүсэл жоохон байгалчгүй. За энэ ном дотор надад одоо хэлэх юм хүүхдэд хараа сууж байгаа гэртээ байгаа ээжэд одоо хэрэгтэй байх болов уу гэж яг тэр өнцгөөс харсан. А тэгээд уншаад эхлэнгүүд аль хэдийн тайлсан ч нөгөө нэг хүн болго өөрийнхөө туулсан замаараа юмыг олж хардаг гэдээ яг тэрэн шиг би нөгөө өөрийнхөө өнцгөөс ингээ харангууд ямар ч юм өөрт яг ингээд хэрэгтэй үр өгөөчтэй юмнууд нэгээд уялдаад нэг ороод ирдэг. Одоо жишээлбэл нэг бичээнийг би харчаал энэ миний амьдралыг хэрэгтэй тэр аа ийм ингээд амтлаа гэхэд та ажил дээрээ байгаа ч нэг амтыг авах гэдэг шиг л энэ ном яг надад миний амьдрал ч гэсэн тохиолдож байгаа одоо энэ өөрчлөлт хийж байгаа одоо энэ ажил энэ бүх юмтай яг ингээд уялдаад энэ дээр би тэгвэл яаж зөв манлайл гэдгийг хийж болох вэ? Яг мандалал чинь дотроо бас зөв буруу гэдэг байд юм байна гэдгийг ойлгож байгаа хгүй. Ингиж явбал ингиж буруудах юм байна. А ингиж явбал зөв мандалал чадах юм бол бусдад зүгээр л ингээ яриад байгаа хүн биш. А тэдний амьдралд нь бүр нөлөөлж чаддаг ингээд одоо гайхалтай мандалал чинь ингиж болж чадна гэдэг үрсэн ч гэсэн ингээд дотроос бүр ингээд нөгөө нэг шарас босно гэдэг шиг. Би өмнө нь огшоосон. Би тэгвэл би одоо тэгвэл хүмүүс бусдад нөлөөлөхдөө нэг тодорхой хэмжээнд нөлөөлөгч гэдэг нэр зүгээр явж байгаа. Тэгээд тэгсэн хэрнээсээ зөвхөн би өөрийгөө хүмүүс ингэвэл би тэгнэ. Би ингэ надад ийм ашигтай гэдэг ийм өнцгөөс юмд хандах юм бол их буруу байна. Бид нарт яаж нөлөөлөх вэ? Миний яриаг сонссон хүн, миний бичлэгийг үзсэн хүнд тэр хүнд юу одоо өгөхгүй байна тий? Ямар хэрэгтэй ашигтай вэ гэдэг талаас нь тэр хүнд ямар одоо үр өгөөчтэй гэдэг талаас нь ямиг харах хэрэгтэй байна. Маш их зүйлүүд ингэдэ өөрөөр бодогдож эхэлсэн. Тэгэхээр илүү хүн хариуцлагатай байх хэрэгтэй болж байна шүү дээ тий. Тэгэд би болохоор нөгөө чамд энэ номыг чинь нөгөө нэг манай өглөөний гайхамшигын уулзалт юм зочноор та хоёрыг ирэхэд би бэлгэлсэн шүү дээ. А би номоо уншсан байж байгаа учраас чамд хэрэгтэй гэж би бэлгэлсэн байхгүй. Яа тэр чи өөрийг айгу баг үнэлээд байна л да. Гэртээ сууж байгаа ээж гээд. А би бол тэгж боддгоо. А та хоёр бол харин нийгэмд манлайлж байгаа осууд. Одоо дагнаа хүртэл манлайлж байгаа шүү дээ. Тэгээ айгу хөөхөн. Тэгэхээр нөгөө тэр чин ман дагнаа яаж манлайлж байгаа нөхөр гоё ирүүл байгаагаараа манлайлж байгаа байхгүй тэ. Одоо айна томоо таахт ингээл хөөхөн хөөхөд ингээл гоё зурган дараал гоё ээж аавн ингээд яхан гот ээж аа дөө. Тэгээ миний өгч гэсэн гоо ирүүл байгаа ч гэдэг юм уу тийм нэг мэдрэмжийг өгч байгаа л уу гэж би бодоод байгаа байхгүй ханиа томны цаг үед те тэгэхэр чи болохоор би за ингээд энэ хоёр маань манлайлж байгаа юм чи илүү гоё юм шилжилт хийж байгаа учраас одоо бас их орондоо ирсэн байна орчин нөхцөл нь өөрчлөгдсөн байна тэгэхэр бас ингээд манлайллаа гоё ингээд шат ахиулах болосоо гэж бодож ингээд бэлгэлсэн шүү дээ тэгтэл чи болохоор аюу дараа цаг надад ээж гэртээ сууж байгаа жаа харин чи бол нөгөө эн цаг үеийг маш гоё үр дүнтэй ингэж бас ашиглаж байгаа нэг ээжүүдийн бас төлөөлөл гэж би ойлгож байгаа. Тэ одоо ингэж өө хүүхдний яраа байна, жоохон байна гэж гэртээ суухгүйгээр ингэж аль болох бусдын туслацааг аваад тэ ингэж чадчих байгаа юм болов уу гэж бодож байгаа. Тэгээд нөгөө манай номон дээр
эхний бүлэг болохоор яагаад манлайлагч бүр манлайлалын шилжилтийг хэрэгтэй вэ гэдэг талаар өгүүлсэн байсан л та. Тэгэхээр өмнө нь бол одоо энэ зохиолч маань юу гэсэн бэхээр за намайг залуу байхад те одоо байгууллагууд урт хугацааны төлөвлөлтөд 10 жилээр, дунд хугацааны төлөвлөлтөд 5 жилээр, богино хугацааны төлөвлөлтөд 2 жилээр хийдэг байсан юм аа. Тэгтэл одоо цаг үе технологийн юм урдстай өөрчлөлтөө үед урт хугацаа нь 2 жил болчиход байна. Хамгийн хурдтай тийм. Тийм, тэгэн учраас бүр надаа юу вэ тий? Би ч одоо тэгэхээр яах вэ? Бүр илүү урдстай авах хэрэгтэй юм шүү. Би юун дээрээ хурдтай авах хэрэгтэй юм шүү. Би юун дээрээ алдчихагалаа, юун дээрээ онжоогалаа гэдэг ажлаа эргэж харах үр хөвгтэй хаа суралцж байгаа цаг хугацаа маань үр дүндээ байгаа юу гэд харах юм бас айгүй бодох юм их гарсан. Ингээл ном унсны хэрэг бүтчихэж штэ тий. Хэрвээ би энийг уншааг байсан бол ингэж хөрхөө үгүй юу гэж бас бодож байгаа. Тэгэхээр ийм хурцтай явж байгаа үед бид нөр ерөөсөө алхуурлаж болохгүй. Тийм учраас бид нөр баян одоо мэдлэг мэдээлэл өөрчлөж шинжилж тий өөртөө одоо ингэж өөрчлөлтийг өөрөө л авчрахгүй бол таныг өөрчлөлт хэрэгтэй байгааг өөр хүн мэдхгүй шүү дээ. Хүн болгоно завгүй амьдртай. Танд ирээд санаа тавиач хамаагүй орноос ч сух татаж босгоод тий явах хүн байна уугүй юу тий. Тэг өнөөдөр манай өглөөний амш гүрүүтэ нэг эмэгтэй ингэж байгаа байхгүй. Би Солонгост байдгаа. Наа Солонгост байгаа одоо манай гişүүд байна уу намайг ингээд суух татаад нэг ста нари өөдөнд татаад яваач гэгээд пост оруулсан. Би тэгээд гээ ямар ч харамсалтай амьдаа яг хуу тусламж хүсэж байгаа нэг хідээ сайхан ч нөгөө талаасаа энэ бол байжгүй зөв боломжгүй зүйл шүү дээ. Боломжгүй. Тийм хүн өөрөө зоригтой хөтлөгдөж басна уу гэхээс биш өглөө алган нэг хүндээ бид нэр ээж уу аав уу те одоо тэгнүүлэх хээс биш таамаггүй амьдарч байгаа хүн хөө найзаа чи босороо чиний зориг чинь тийм шүү гэж өглөө алхахын таныг сэрэхгүй л ахгүй юу яг үнэндээ бол амьдрал юм л үнэн тийм тэгэхээр энэ үннийг олж хараагүй наар гэсэн үг шүү дээ тийм энэ дэр нэг тийм үг гэсэн шүү дээ сур сурснаа март дахин сур гэдэг тэрс тэндэр амар чамд хүрснөө тийм сур гэдэг сурснаа март гэж болох юм шаардлагагүй болсон үе цаг үетэйгээ хүл нэлүүлж алхахын тулд бид нөр ингээ маш хурдтай ах штоо гэдэг яг шударгаар хэлж байгаа юм шиг санагдсан те ингээ тал засаад байгаа ш нөгөө талаасаа бас нэг шударгаар өссөн юм чи нөгөө 4 жил бид нөр ингээ ихтэй сургуульд сураад байна тэгтэл одоогийн хурдтай цаг үед тэр мэдлэг мэдээлэл нь төгсөх үед ингээд ямар ч удаа хэрэгцээгүй болж байна. Тэгэхээр бид нар өө би дээд сургууль зөвшөөрсөн ингээд өмнөх шиг ингээд 10 жил өнгөрч болохгүй нэ. 15 жил ганц ч ном уншихгүйгээр харин илүү хурцтай байх хэрэгтэй байна гэдэг. Тэгээ би энэ дээр бас ингэж батсан. Монгол болохоор одоо сүүлийн үеийн нэлээд олон жил хүмүүс ингэж ярьдаг штеп. Ихтэй сургууль төгсөн, диплом тэрсэн, өөртөлсөн хүмүүс ажилгүй их байна гэдэг л ярьдаг. Ихтэй сургууль төгссөн хүн одоо дэлгүүрт хөдөлгөх чигээ суух боллоо гэдэг ингээд янз янзэр ярьдаг штеп. Тэгэнгүүтлээ нөгөө талаас болохоор хуучин цагт бол сайхан сургуулаа сайн төгссөн бахад та нарын насны ажилтай хичээлээ сайн хийж сурмур гэл ингээл янз янзын яриануд явагдсан. Тэрэн дээр болохоор манай гэр бүл аяг эсрэг байсаар тэгэх юм. Яагаад сургуулийнхаа дипломыг барьчаад өөр ажилд орчихдохгүй ингээд тэр мэрэглээрээ би шал өөр ажлыг хийгээ сууж байгаа юм бэ? Яагаад гэж юм? Энэ бүхэн чинь өөрөө ингээд яг энэ цаг хугацаа өөрөө маш хурдтай нэгт хөгжиж байгаа. Яг хоёрдугаарт нь Монголын боловсролын систем муу байгаа. Нөгөө талаас яалтчгүй нөгөө цаг хугацаа амар хурдан хөгжөөд байдаг. Манай Монголын сургалтын систем тэрний дайны хөгжиж чадахгүй байвал бүр л нөгөө нэг 4 жил сурч төгсч гардаг. Яг дүн дэлхийн жишгээр очингууд тэр сургалтын систем алуужаа хоцорчихсан. Нөгөө нэг сурснаа март гэдэгт нь бүр ингээд алуужаа орцсон явж байгаа. Тийм л ах гэж хараад байдаг хөөхгүй. Тэгээ манай гэр бүлийн хувьд болохоор ингэж бодоод байдیں۔ 4 жилийн одоо ингээд хаанч хизээч 5 жил жаа 6 жил жаа ихтэй сургууль төгслөө тэр сурсан мэргэжлэрээ би одоо насаараа сурнаа биш амьдрнаа гэдэг нь хуучны одоо тэр ойлголт бол энэ 2019-20 онд бол одоо цаашдаа ер нь байх юмч боломжгүй юм байна. Тэгэл ерөөсөө цаг үе тогтмол ингээд байнга өөрийгөө боловсруулах хөгжүүлэхгүй бол тэгэл яагаад тэгэхээр технологи өөрөө маш хурдтай хөгжиж байгаа учраас технологи хүмүүсийн ажлыг одоо нугалдаг болоод байгаа учраас тийм маш зөв мэргэжлийг сонгож маш зөв одоо өөрийгөө хөгжүүлж маневр таах хэрэгтэй гэж тий. Би болохоор энэ дээр ингэж бодож байгаа. Хүүхдтэй болохоор би ер нь бол 9 юм уу 10 дугаар ангид 23-т нь дандаа ажил хичээлийнхээ наажгаар би ажил хийлгэе гэж бодож байгаа байхгүй одоо зуны амралт тавилаа кофе шоп чамаагүй тий бариста одоо юу тэр хүн гэж төлөвшөөж ажлын үн цэнийг мэдэрч мөнгөний үн цэнийг мэдэрч хөдөлмөрийн үн цэнийг мэдэрч ингэж яваад тэгээ хажуугаар ингээд
Ерөөсөө л байнга сурч байдаг, ажил хийж байдаг юм завгүй цикл руу оруулъя гэж би бодож байгаа юм байна. Басгаж хүүхдээ. А түүнээс тэгж хүүхд нөгөө маниурлаж нийгэмдээ орч одоо би хүн бусдаа суралцахгүй бол зөвхөн нэг диплом нь дээр 4 жилийн дараа сургуулаа төгсвөл тэр хүн ямар ч туршлагагүй, үнэлэгдэхгүй, дахиад нөгөө туршлагатай болтлоо тэр хүний диплом ингээ бараг үнсэнгүй болчихоо. Тэгэхээр би бол 2 хүүхдээр бол яг ийм зарчмаар явна гэж одоо одооноос би сэтгэл зүйн бэлтгэл хийж чагаа. За та хоёр бол ингээ 15 нас хүрээд би та хоёрыг одоо ингээ кофе шоуд те туслахаар чамаг ингээ ажилуулнаа. Та хоёр сурах хэрэгтэй. Тэр цалин ямар ах намаагүй те. Тийш нөгөө тэх юм бол тэр хүүхд ажил дээр оюутан болоод маш үн цэнтэй сурах байхгүй. Тийш тий. Чи бас нэг юм нэг төвшөө бас нэг ярьжсэн шүү дээ тий. Бас гадаад ажиллаж байгаа юм юм байдаг тийм аа. За тэгэхээр энэ дээр бас нэг яг нэгдүгээр бүлэг дээр нэг онцолж ярих юм гэхээр нөгөө дасан зогцох болоод аялдан дахиад алт төрлөм зөрүү байдгаа гэсэн юм уу? Бас их хурсан. За одоо манлайлагч хүмүүс яах вэ гэхээр дасан зогцтгүй юм байна. Тий харин тэд нөгөө нэг одоо айлдан дагтгүй дасан тий ингээд илүү нөгөө бүтээлж гоё ингэж шилжилт хөдөлгөөнийг хийж мэдэрч чаддгаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр айлдан дагна гэдэг нь яах вэ гэхээр одоо өөрийнхөө сул талаа зөвшөөрөөл ямар ч өөр шинжилэлт хийхгүй тий яг тэр нэг тогтсон тав тухтай бүстэй байгаад байдаг. А дасан зогцсон ихээр одоо яг орчноо мэдрээд маш хурдан хугацаанд өөрчлөлт хийгээд өөрийгөө хөгжүүлээд сураад явахыг хэлнэ. Тэгэхээр энэ нөгөө манлайлагч, манлайлагч биш хоёр хүний хооронд энэ зөрүү бол маш их харагддгаа гэдгийг бас энэ дээр онцлсон нэг таалагдсан. Их яг уу илүү нөгөө надад хүрсэн гэх юм уу? Тэгэхээр дасан зогцох чадвар гэдэг нь бол ер нь бол өөртөө итгэх байдлаар тулгуурладаг шүү. Яа тэгэхээр одоо яг уу энэ дээр би миний нэг бас нэг шүүмжлэлт тандаг зүйлээд ихтэй ажил дээр зарим хүмүүс ингэтийн би одоо маш тогтвортой ажиллаж байгаа. Гэхдээ нэг газар 10 жил нэг албан тушаал дээр манайх тийм цалингийн өөрчлөлтгүйгээр ажилласан байдаг. А би бол энийг буруу тогтвортой байдал гэж дүгнэдэг байхгүй юу? Эцэст те та шилжилт хийж чадахгүй байх гэсэн үг шүү дээ. Өөрчлөлт хийж чадахгүй, өөртөө итгэлгүй байх гэсэн үг байхгүй юу? Тэгээ тэрийгэ юугаар халахлаж яах вэ гэхээр тогтвортой гэдэг үгээр хадгалсан. Гэтэл одоо энэ нөгөө инфляци ямар төвшөнд байгаа вэ? Яаж өсөж байгаа вэ? Юмний үн хаш яаж өсөж байгаа вэ? Тэгэхэд таний цалин нэмэгдээгүй байхаар таний аж амьдрал сайжрах юм уу? Таний үр хөвгөтөд тэр өгөөж өгөх юм уу те? Үгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ нөгөө юмнд бас нэг зөв тууштай байдал зөвдгөө. Зөв биш тууштай байдлыг бас хоёр ялгаатай ах шиг санагтаад байгаа шүү дээ. Би одоо энэнийг яг хас үнгээ бас нэг асуулт асуух гээд заавал манлайлагч байх ёстой юм уу гэдэг нэг юм асуулт ургаж гарч ирсэн байхгүй юу? Эхлээд яг ингэж уншиж явах үедээ. Та энэ дээр яг юу гэж хариулах гэсэн бэ? Одоо магадгүй сонсож байгаа зарим хүмүүс заавал манлайлах ёстой гэж юу гэд одоо нөө нэг өөрөө талаас нь бодох гэсэн шүү дээ, тийм. Эсрэг талаас нь нөгөө талаас нь. А нөгөө тэгүр бас нөгөө өөртөө байгаа байдлаа тав тухтай орчтой ингэж амьдэрж ийм магадгүй. Заавал манлайлагч болох гэдэг одоо байгаа бүх юм өвдөл те. Ингээд тгийх ёстой юу? Зөв манлайлахгүйгээр ингэж байж ич болтгүй юм. Яагаад заавал манлайлах хэрэгтэй гэж ч гэдэм үү? Яг энэ дээр болохоор би ийм л юм хэлмээр байна л да. А та үнэхээр сайн сайхан нийгэмд амьдрахыг хүсэж байна уу? А үнэхээр те өөрийгөө одоо ингэж одоо Монгол утаатаа л гэжээс одоо утаагүй болчлаа Улаанбаатар маань те. Тэгэхээр нөгөө өөрчлөлт нийгмийн тэр өөрчлөлт гэдэг зүйл маань зөвхөн нэг ус дөрчид хийдэг зүйл биш юм байна. Тэ та өөрөө өөрчлөгдөхөөр та хамт олондоо нөлөөлдэй мэн л та гэр бүлтэй нөлөөлдөг дахиад танаа гэр бүл айгүй найс байх юм бол буцаад нийгэмдээ нөлөөлдөг. Тэгэхээр нөгөө ингээд нөлөөлөлөөс нөлөөллийн хооронд явсаар хагаад манаа нийгэм сайн сайхан болж байгаа байхгүй. Тэгэхээр та үнэхээр сайхан нийгэмд амьдраад сайхан одоо Америк гэж ян, Европ гэж ян те үнэхээр тэр буцалсан, хөгжсөн тийм гоё орчны бүрдүүлээд амьдрий л гэвэл өөрчлөлт бидний өөрөөсөө л эхлэхээс үр харахгүй байхгүй. Тэхинд бол манлайлахаас үр харахгүй те зөв байхаас үр арга байхгүй байхгүй. Тэгэхгүй ингээл зөвхөн бусдаас ингээд өөрчлөлт хүсээд өөрөө байдагтаа байгаад ханаал те зөвхөн өөрийнхөө амьдрал дотор ингээд тухта бүстэй байгаад байх юм бол хинч чадна штэ. Тэгэхээр буцаагаад бидний үр хөвгтэйг ямар нийгэм хүлээж байгаа юм. Тэгэхээр өөрчлөлт хийхээс үр харахгүй би эрэг зүв байж мандалахаас үр харахгүй л гэж би бодож байна. Тий. Хайртай бүх хүмүүсийн хандлаа тий. Тий, нийгмийнхаа одоо сайн сайхны төлөө. Гэхдээ нийгэмдээ та өөрөө байгаа учраас нийгэм сайхан байна гэвэл та өөрөө сайхан амьдар штэ. Тайван сайхан, цэвэрхэн,
одоо төгжрөл хүүч гэдэг юм уу те тэгж л бодож байна да. Тэгэхээр сонголт байхгүй л гэж одоо бүх хүнд ямар ч сонголт байхгүй. Тэг яг энэ дээр нөгөө би яасан гэж одоо намайг нэг бас ариудаг нэвтрүүлэгт хүн ашиарч байсан чинь нэг хүн гэн таны хувьд ачаргал гэж юу юм бэ гэж асуусан байхгүй. Би энэ дээр болохоор ингэж бодож байгаа. Яг хоёр жилийн дараа магадгүй би өөр юм яриа суух хаал та. Яг одоогийн намайг байгаа те бүтээсэн энэ одоо туршлага юмнараа тулгуурлахад болохоор би зоригтой байгаа нүрэ аюу ачаргал юм болов те. Зөвхөн ингээд бүх юм хандсан зүгээр ингээд ээж аав нь бэлэн зэлэн бүх юм өгчөөдөг тэр хүн ингээд яг аюу гоё хөнгөн амьдраад байж магадгүй те. Нэг цохохгүйгээр гэртээ ажилгүй байгаа ч юм уу эсвэл нөхөр нь бүх юм хангаад ч юм уу тэгжээж магадгүй. А би бол тэрийг ачаргал гэж боддгоо. Өглөө ингээд нүдэн нэхэхэд те гоё зоригт үе би нэр энийг их ство тэрийг их ство би энэ сар тийм бүтээсэн байх ство энэ жил чинь би ийм зориг тавьсан штэ энэ өөрөө юм ачаргал бас юм анлал руу бид нүрийг түлхтэн болов гэж бодод байгаа. Хүсэл тэмүүлэл гэх юм уу? Тий. Тий. Мөрөөдөлтэй мөрөөдөл зоригт дахын хичээгээ хичээж байгаа нь өөрөө бас тэр мэдрэмж тий. Тий, тэр мэдрэмж ч хамгийн найс байхгүй тий. За тэгээд нөгөө одоо нэгдүгээр бүлэг дээр бас нэг зүйл ихээрээ ерөөсөө нөгөө нэг манлайлал гэдэг нь яг юу хэлээд байгаа юм бэ? Энэ манлайлын шилжилт гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөсөө альва цуудлыг том зургаар нь харч тий илүү сайжирч өсөж хөгжихийг л хэлээд байгаа юм аа гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ тухайл ярина. Ном энэ тухайл юм байна гэдгийг л ойлгох хэрэгтэй. Дандаа сайн сайхан зүйл рүү хөгжиж тэмүүлж тий альва цуудлыг ингээд нэг нөгөө нэг арааманда сэтгэнэ гэж хүмүүс ярьдэж таарцганда биш илүү гоё одоо чи нөгөө жишээлбэл хийж байгаа ажлаа би юу яриул хүний нэг үний ч гэсэн амьдралд үн цэнэ юм хөө гэж бодсон гэдг шиг л том зургаар харахыг л одоо ер нь манлайлалын шилжилт гэж байгаа юм байна гэж ойлгоход болох юм лээ. За бүлэг 2 дээр бас гоё юм байсан. За нөх гоцл хөгжимчний тухай гоё жишээ байсан тийм. Энэ чамтаас таалагдсан. Надад бас их таалагдсан. Яг нэг энэ дээрээс нөгөө юу нүдэнд харагдсан маш олон хүмүүс ингэж хэлдэг шүү дээ одоо өөрөө нэг бастаас онцгойч гоцгойч байхыг аягүй хүсдэг. Энэ ойлголт багдгүй нөгөө монголчууд бидний багын хүүхдийн хүмүүжлтэй амар холбоотой юм санагдаад яагаад холбоотой вэ? Жишээлбэл намайг жоохон бахад ингэж за миний хүү том болоод ямар хүн болох вэ гэхэд хамгийн түрүүнд би мисс болно. Эсвэл би таараа эрэгтэй хүүхэд нь би дарга болно. Аа тийм. Эсвэл нэг би багш болно нэг хэтгэл тэр мэдрэгчлүүд нь дандаа нөгөө бусдыг өөр дээрээ татсан, анхаарал татсан тийм. Бусдаас илүү байх гэсэн гээд ийм зүйлүүд бүр баг ах хэл ингээл бусдын хүүхдүүд бол ямар ахыг мэдэхгүй нь. Би бол багтаа яг л ингээл юм ингээл бодож ингээд өссөн учраас яг нөссөн орчин ингээд бусд хүмүүсийн анхаарлын төвд байх гэсэн, бусдын анхаарлыг татах гэсэн нэг ийм зүйлүүд ингээд бодогдож явсаар байгаа. Буруу манлал болоод ингээд жоохон өсчдгийм юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Тэгээ энэ яг нэг гоцл хөгжимчний энэ жишээтэй ингээд ойлдуулад бодоод үзэхлээр бид нар ингээд нэг одоо олон дунд баг бүрэлдэхүүн дунд байх та дандаа ингээд яг буруу талаас нь манлайлах гэдгээс болоод өөртөндөө проблем үүсгдэг, өөртөө сэтгэл санаа унагдаг ч юм уу. Амьдралаа ингээд тавтахгүй болгодөг юм байна. За зүгээр зүгээр хаалт хаалгаалтаа мөн тий. Дон хаалга дуурайд гэсэн юм аа сая. Аа тэгээд хэрвээ яг энийгээ бид нар анханасаа ойлголт нь хүмүүс бид нар өөртөө яг багаасаа ингэж боддог гэдэг шиг биш эсрэгээр нь бусдын төлөө ингэж бодож өсөх юм бол манлайл дууд нь орох юм бол заавал одоо нэг муухай санаагаар бол одоо бусад хүмүүс ингэж яагаад миний юм бүтчихнэ гэж бодолгүйгээр бид нар нийлээд ингэж бүтээж болох юм бол бид нар гэдгийг энэ гоё зүйл гарч ирэх юм байна гэсэн юм ойлголт үүссэн. Би сая нэг ярен дундуура энэ юу ясч юу ярьж байгаа. Зөвхөн зөв яг болж байна. Аа тэгээд яг хөө энэ нэг гоцлол хөгжимчнөөс удиртаач болох нь гэдгийн гол санаа нь болохоор ерөөсөө л бусдтайгаа хамтарч ажиллах, бусдыгаа дэмжил гэсэн юм ахуулга байгаа тийм. Бусдыгаа ашиглах зүгтээ биш тийм. Тэгээд нөгөө нэг ганцаараа ингээд хурдтай яваад нэг юмд хөөрөх биш, жоохон өөрийгөө удаашруулад бусдтайгаа хамтдаа ингээд шатаа хийх хэлнэ л гэсэн юм гол санаа агаад байгаа шүү дээ тийм. Тэгээд ёо зохиолч маань өөрөө болохоор би бас бит гэж химийн сэтгэх хэрэгтэй гэж тий. Энэ үг бас нилэн тийм юу байсан. Тэр нөө дээр гарчаад өөрөө ганцаархнаа яваад хурдтай амжилт тэр их хайм амьдраад хурсан шүү. Тий дээр гарчаад доош арчаад найшраа гэж нөгөө тэгээ дуудаад нөгөө хэд нь яаж очих юм бэ гэж бодчихно шүү. Тэрний ха оронд
өөрөө буцаж очиод нөгөө хэдтэйгээ хамтдаа тэр дэшэнээ өгсвөл дээр гараад та ганцаардахгүй гэдэг үг бүрхэс ямар гоё хэлээ вэ гэж бодчих. Тэр бас их хүрсэн. Тэгээд нөгөө бусдын амьдралд эрэг үр суулгахтай хизээч бүү эргэлз. Тэгэхээр энэ бол бас яг одоо нөгөө тайрын хийж байгаа контентт илүү дүүцэх юм болов уу гэж би бодохгүй юу те. Одоо тэрийг үзээд нэг гоё эрэг юм үтсэн чи энэ тэр өдөр ядаж эрэг вэ штэ те. Хичнээн сөрөг хүн ч гэсэн тэгэхээр энэ бас нэг юм мандалалын нэг хэлбэр юм болов уу гэж бодсон. Тэгэхээр энэ гостал хөгжимчнөөс удирдаач болох нь гэдэг бол ерөөсөө л хамтдаа бай, хамтдаа хөгж, ганцаараа бишээ гэдэг л юм утгыг илэрхийлжсэн гэж хэлмээр байна те. За одоо ингээд номныхаа бүлэг болгоныг тайлбарлах гэхээр цаг маань нэлээд дутаад байгаа учраас ерөнхийд нь хоёлаа яриач. Нилээсээр аваад 30 минут болсон. За цаг нэрээс амар хурд юм байна. За тэгээд би бас энэ дээр шатаар өгсөх бус, шат бүтээх нь гэдэг бүлэг ашиг таалагдсан. Шатаар өгсөх бус, шат бүтээх нэ гэд. За энэ төрлийн бүлгээс бас танайтай ярилцмаар байна. Дээрээс нь та бас миний дунд таны бас маш гоё сэтгэл нүүлсэн юм зүйлээс нь орхисон байхгүй тий. Тий. Одоо нөгөө нэг нэгэн хэвийн байдлаас 6 дугаар бүлгийг би ярьчих уу? Тий. Тий, энэ дээр болохоор нэгэн хэвийн байдлаас бүтээлч байдал шилжих гэж байгаа юм л да. Тэгэхээр нөгөө төрөн хоёлаа тав тухтай бус тухгүй бусгийн хоёлаа нэг ирсэн тий. Тэгэхээр хүн нөгөө нэг ийм дөрвөн бүст байд юм байна л да. Ер нь бол урсах бус гэж байгаа. Энэ бүсэд болохоор хүн аль болох ингээд өөрийнхөө бие амрыг хараад маш бага зүйл хийнэ гэж байгаа. А хоёрдох нь тухтай бүс гэж байгаа. Энэ нь болохоор хийдэг зүйлээ л хийнэ. За гуравт нь сорилтын бүс гэж байгаа. Энэ нь болохоор өмнө нь хийж байгаагүй зүйлээ хийхийг оролдоно. Дөрөвдөх нь болохоор бүтээлч бүс гэдэг. Ийм дөрвөн бүсэд бид нэр байд юм байна. Бүтээлч бүс нь болохоор огт хийж байгаагүй бодож байгаа зүйлээ хийгээгүй бодож байгаагүй зүйлээ хийхийг оролдоно гэж байгаа. Тэгэхээр ийм дөрвөн бүс байгаа. Тэгэхээр яг аль бүсэд байх нь бол таны өөрийн хэрэг. А тэгтээ би танарт юу зөвлөх вэ гэхээр аль болох энэ бүтээлч бүсэд байгаа ч тэ. Ерөөс огт бодож байгаагүй зүйлээ одоо шинээр би болгож хийхийг хилээд байна гэсэн. Тэгэхээр энэ зүйл байгаа ч гэж ингэ зохиолч маань бол ингэ зөвлөсөн байсан. Тэгээ хамгийн энэ нөгөө 6 дугаар бүлэг дээр хамгийн сүүлийн үг надад маш их хүрсэн. Хизээч бүү тухал гэж байгаа юм. Баялаг төрөх шилжилтийг үргэлж хий, өөрийгөө сорь, шин зүйл суралцаж байж өөрчлөлтийг хий. Одоо шин зүйл суралцаад тэгээд өөрчлөлтийг хий. Боломжийг ашиглаж бүтээлчээр сэтгэе гэдэг үг бас яг энэ нэг өгүүлбэр надад бүр маш их хүрсэн. Тэгээ би чинь нэг сар тухгүй байж үзлээ. Өөртөө бүр ингээд хэрэгээ шүү. Бүр ингээд яг сар. Яруус ахс бүтэн сайнд хүртэл ингээд өөртөө сургаалт, уулзалт товлоод ингээд байц үзсэн. А мэдээч нөгөө яг тийм форматтай байгаагүй чи ядарт юм биш. Нилээн ядарсан. А тэгтээ би тэндээс юу мэдсэн мэхэр а ер нь ол би чадах юм байна. А бас ер нь бол за яг хуу бүтэн сарын бүх хагас бүтэн сайныг бүтэн биш юм аа гэхэд ерөөсөө би ер нь бол ажлын 6 хоногтой байгаа зөвхөн бүтэн сайныг гэр бүлтэйгээ яг зөвхөн гэр бүлтэй зориулах юм бол бас ажлын бүтээмжтэй ингээд юмнууд бас их гоё болох юм байна гэж бодсон. Тэгээд яг өөртөө ол нэг уншаад хэрэгжүүлж үзэж гээ на гэсэн багхгүй. А тэгээд түрүүний чиний тэр нэг хэлсэн юмдаар би бас мартцсан байна л да нэг зүгээр өөрөө туршлага хэлэхэд одоо нөгөө энэ номыг уншчаад би тэрнээс ойшроосоо хүүхдээ те одоо ангийнхын хин нэгэнтэй одоо танай ангийн тэр тэтэд одоо оноогоор орсон гэж чи тэгж яахт яах юм гэдэг юм ерөөсөө би хэлэхгүй бай гэж шийдсэн. Яа тэгэхээр ерөөсөө ингээд анзаараад тахад нэг хүн анц сурснараа ач юм уу те тэр 10 жил бүр ингээд дандаа ий авснараа хүний амьдрал бас болдгоо мэнэ. Хөө ер нь аль зүгээр нэг тийм амьдралын маневр аливаа асуудлыг шийдэх чадвар одоо soft skill сонголт аюул чухал тийм нэг академик мэдлэгээс илүү мэдээ чухал л та би бол энийг бас өгөөсгүй чухал а тэгтээ хитэрхий тэрнлөө ингэж хүүхдээ хүчлэхгүйгээр давхар тэр soft skill аливаа амийг анзаарах чадвар дүгнэлт хийх чадвар тий тэр зүйлүүд рүү бас ингэж өөртөө ихтэй байдал дээр нь би ингэж туслах хэрэгтэй байна гэж бодоод хитрхээд ихгүй тэгэхээр болцсон гэсэн. Тэгээд энэ бас л ингээл намнаас авч байгаа л
зөөрлөж тийм нэг хүүхдтэй өхтөө ярилцахдаа бас би аль өнцгөө сархуу яавал би охиныхоо одоо өөртөө ихтэй байдлын гой сэргийг хөөж гэдэг юм уу те яавал би илүү гой хүүхдтэй найз байх уу гэдэг үтнэс нь ингээд ярьж эхэлж байгаа гэсэн үг юм шиг яг ингээд нөгөө ном уншсныг хэрэг штэ те тэргээ ингээд тэгээ яг тэр арга нь ингээд болохгүй бол би магадгүй дараа чинь төвшөнд арай өөрөөр үздэг ч юм уу те ингээд өөрчлөлт явах гэсэн зөвхөнийг арга барилаараа ингээд зүтгэхэд тахвш те зөвгөө зүтгэхэд тахвш. За чиний нөгөө сэдвийг яриа л да. Чи чинь нөгөө шатаар өгсөх бас шат бүтээх юм те. Энэ хүнийг чам таалагдсан. Энд дээр би нэг аюу хөөхөн байсан. Саний таны ярьсан бүлгэс нэрэ би нэг юм нэрэ хэлэх юм марцсан байна. Тэр нь болохоор бас надад нэг айтайхан санагдсан, айтайхан гэдэг маш их таалагдсан зүйл нь болохоор боломж бид нарт угаасаа байнга гарч идэг. Тэр боломжийг бид нар ерөнхийдөө тав тогтой бүстэй байгаа хүмүүс бол хөвчлэн боломж алдаад идэг шүү дээ. Тэг. Олон боломж ирээд идэг. Тэгээл тайван за гэл амар олон эргэлзээл, ингичүүл тэгчих бол үлдэх юм уу санаа. Дандаа нөгөө болохгүй юм нь олж хараад, болохгүй талаас нь хараад тэг. За ингичүүл эрсэл тооцоод байна шүү дээ. Тэрс хөдөлж өгдөг. За ингичих юм бол би одоо тэг юм сайхан тав тогтой тогтмол одоо энэ тогтсон амьдрал одоо байх болгочих магадгүй гэд хүмүүс чинь хөдөлж өгдөггүй шүү дээ. Тэг энэчнээс нэг юм гурван зүйл нөгөө нэг боломжийг одоо өөртөө бий олгож гаргаж ирэх энэ шансуудыг зааж өгсөн юм байна укгүй. Энэ над их таалагдсан. Энийг бас манай сонсчаа сонсгчид бас мэдээд аваарай. За тань биднэрт бол боломж байнга гарч идэг. Бол тэр боломжийг яаж өөртөө гаргах вэ гэхлээр одоо эргэн тойрондоо ингээ байнга жаа боломжийг та асуулт асууж явах хэрэгтэй юм байна. Өөрөөсөө гээд байгаа шүү дээ. Тийм. Өөрөөсөө ч асуух хэрэгтэй. А дээрээс нь бас бусдаас асуух хэрэгтэй юм байна. А энийг надад төвшөө аягүй хэлдэг гэсэн байна укгүй. Гэ боломжтой гэж магад өдөлгөн зүгээр асуухаа л үзье. Би болохоор өөрөө асуухаасаа өмнө өөртөө баахан таглаа хийдэг. За болохгүй баг тэр тэгээ ялчин энэ ингээл ялчин гэл ингээл ингээл өөргөө улам төгжээ л гэдэг. Тэгэнгүүт нэрээ нэг удаа асуугаад үзэнгүүт боломж нээгддэг. Тэгээ дотроо нэрээ асууж иж боломж байгаа үгүй боломжтой эсхийг мэднэ. Асуух хэвээр байна. Өөрөөсөө бас асуух хэвээр байна. Хоёрдугаарт нь болохоор танилын хүрээгээ тэлэх гэсэн юм байна. Нэрээ танилын хүрээгээ тэлэн нэрнээсээ л ойлгомжтой заавал тайлбарлаа цаг үрээд яхав. Гуравт нь үйл хөдлөл хийх. Ямар нэгэн сайхан боломж гарч ичээд хахад юу ч хийхгүй зугаад нөгөө нэг хүм болгоны яриад идэх чинь нэг бурханы нэг онгоо идэх чинь те нөгөө бурхан минь та надад машин өгөөч гэж нэг залбирал таагаад байдаг ба чи яаж гэрээсээ гарч ичээ тэр шиг гэрээсээ ч гарахгүй зүгээр гэтээ сажаагаа л нөгөө боломж яриад бахан ингээл тихгүй байх энэ чиггүй байх энэ чи яахгүй байх гэл гоншгоноо суугаад идэг тэгтэл биднэрээс өөрөөс зайшгүй асуух хэрэгтэй хүн амьтанд уулзаж танилцаж хүрээгээ тэлэх хэрэгтэй ямар нэгэн үйлдэл хийж тэр боломжийг ингээ бий болгох гэхлээр дандаас биднэрээс шалтгааллах юмнууд байгаа. Тэгээ энийг ингээ бодглохлаар эн чинь бас л нөгөө манлайлалтай зайшгүй л уйлдсан зүйл байгаад идэм бэ нэлээ. Энийг бас нэг тий яг энэ үйл хөдлөл хийх хэрэгтэй те одоо энэ мундаг хүмүүс ч юм бол ерөөсөө одоо энэ амжилтанд хүрсэн том компанийн групп захирлууд өөрийн гэсэн бизнесээ амжилтаа аваа явж байгаа бүх хүмүүс маш хөдөлмөрч байдаг. Хөрөөсө. Тэгээ бид нөр ингээд нэг хаяадан ингээд такси барихаар ингээд нэг маш хэцүү юмнууд ирдэг штеп ингээд орохоор арх тамих ингээд нэвширцэн тий бүр ингээд бүр амсгалж чадахгүй тий одоо яах юм бэ сонголт байхгүй тий явж байгаа байхгүй а тэгтэл бид нөр баян үний машинд ч юм уу ингээд гой машин дараа суухад тийм тийм үнэр байдгүй бохир байдгүй тий асуух хэрэгтэй аахгүй тэгэхээр нөгөө амжилтаа явж байгаа хүмүүсээ бид нүр ингээл яаж игэр хар юм унаа байдаг тий хаастаа настаа гэж тэгтэл тэр хүн бид нүрийг унтчих хөдөлмөлжөөдөө шүү а бид нүрийг одоо телевизөр үзээд удирдлагаа ингээд сууж ахад тий а тэр хүн уншчихээд шүү л тийм л эдэм мэлээ шүү дээ. Яг маш мундаг хөдөлмөрч хүмүүс амжилттай явдсан юм байна. Одоо нөгөө баг хатуугаар хэлгээд илүү арчаатай байгаад идэх тийм мундаг. Тэгэхээр бид нар аль тэр хүмүүсээ суралцах хэрэгтэй. Тэр хүний муу муха зүйлээ гэж олж харахаасаа илүүтэй энэ хүн би л одоо тэгж удаа шүү. Айгүй мундаг хүн гэж явж яана. Энэ хүн яаж хөдөлмөрлөдөг болоо тий. Яаж хичээдэг болоо гэж заримдаа ингэж жоохон залхуурын гута чи ингэж болохгүй шүү. Чам чи хүн хөдөлмөрлөж л энд хүрээ штэ. Гэрэлмаа гэл үүртөө. Бас тийм тэгэхээр ерөөсөө одоо азан найдад хэрэггүй. Манайхан тэр и баримт. Ах баста тэр нэг юу лээ? Буцаалтаа авчих те. Тэрэн загаал хэд би нэг хизээний и баримт юу хачаад их бол гэж битгий бодоо. Ямар нэгэн компани суглаан тоцчихгүй гэж битгий найдаа зүгээр л өөрөө гой хичээ. Хөдөлмөрл алдсан алдаанаас хүн суралцсан. Тэг.
гэж хэлмээр энэ да. Хойлоо амир зааж бас. Өөртөө амир мундаг болсон юм. Гэтэ яах вэ нөгөө уншаал бас ингээл хичээгээл явж байгаа нэг хоёр бүсгүй байгаа. Уншсан гэдэг чинь би барыг дотроо ингэж бодсон шүү дээ нөгөө хол явсан хүнээс үг сонсох гэлээд шүү дээ. Тэр шиг энэ чинь номоор аялаад ирчлээ шүү дээ гэдэг шиг. Тэгээд нөгөө ганцаар шатаар өгсөх гэж тэмүүлэх нь муу зүйл бишээ гэж байгаа энэ дээр те нөгөөний чинь одоо шатаар өгсөх бол шат бүтээх нь. Тэгэхээр энэ дээр нөгөө эхлээд гялс ингэж өөрөө хөгжөөд юм сурчаад бас яг өөрийнхөө нөлөөлөлөөр бусад одоо нийгэмдээ би болгоо дахиад тэрийгэ нөгөө шат руугаа хамт явах талаар яриад байгаа шүү дээ. А тэгээд нөгөө нэг одоо жишээлбэл хүн амжилттай хүний хүн даагна. Тэгэхгүй хийж бүтээгээ хүний хүн даахгүй шүү дээ. Тэгэхээр яг өөрөө ихэд эхлээд үйлсээрээ үлгэрлчээд бусдыг манлайлчаад дагуулаа араасаа дагуул. Тэднүүр гэх юм бол таныг дуртай яа даагаад ингэж хөвчөөд явна гэдэг санаа өгүүлсэн юм болов уу гэж би ойлгосон. Энэ дээр нэг ихтэл дээр нэг одоо нэх гоё үгсэн. Тэр үг болохоор намайг яг шведэд дахад миний хөтөр байдтгүй. Миний хөт тэндээ зүгээр л сооч. Би тэр амар чухал юм ярьж байгаа. Манай хүүхэд өрөө тэнд хажууд. Ахаа төвлөрөхгүй сарниад. А юу вэ гэхэлэр шведэд дахад ингэдэвсэ. Шууд бид нэр очивол бүх юм бэлэн одоо болгочаагүй. Тэр чинь өмнө нь зөндөө олон хүмүүс ингээд олон жил амьдраад аа хойд дөрм ингэдгийм байх. Монголчууд ингүл хурдан бичиг баримтн зэгцэрдгийм байх. Ингүл хурдан байртай болдгийм юм байна гэдэг ингээд асуудал тэгшээдээ төгцөн. Тэнгүүд нөө араас нь очисон монголчууд ингээд бэлэн шах одоо барыг бэлэн хөвлөгдөй гарсан энэ номн дээр ирдэг шиг ингээд очиж байгаа байхгүй. Тэгээ тэрүүнийгээ заримдаа нөө бид нэр анзаарахгүй ингээд айгүй сохороор аа би өстой нь шведд ирэл мундаг байна. Богинохон хугацаанд амжилт сайхан амьдрлаа. Тэгтэл тэр одоо 9 жилийн өмнө ирсэн гэхдээ одоо болтол над шиг а би тэгтэл ингээд ирээд 2-3 жил болоо очироо олчлаа гэтэл нөгөө 9 жил болсон хүн нь тэр хүний 2-3 жил болох амьдралыг бэлдэж суур нь олж ингээд ирээд бүх зүйлийг судлаад өөрийнхөө биеэр туулаад ингээд бусад та ингүүл оо хөнгөн хэлбэр амьдрах юм байна гэдэг зааж өгтөл тэрийн сурсан хүн нь өөрөө ингээд остой бааварлагдаг юм уу те нэг иймэрхүү тохиолдол шийдэд аяга анзаарэгддэг гэсэхгүй. Тэг яагаад чи би зүгээр энэ хэсгийг үсэн чи надад тэр зүгээр нүдэн зураглал болж үлдээд яагаад тэгэхээр ингээд чицээсэн хэрвээ би бусдаас илүүг харж чадсан бол энэ нь надаас өмнөх агуу хүмүүсийн мөрөн дээр нь зогсож байснаас болсон юм шүү. Тэгэхээр хүний мөрөн дээр зогсож ингэж илүү холыг харж чадчаад доороо байгаа хүнийг үнэлэхгүй би л хол харчлаа гэхэл ингээд над яагаад ч юм бүтгэс нэг даа. Тэгэхээр нүг шатаар өгсөх шат бүтээх юм гэж бодонгууд яалчгүй л бид нар олонтойгоо бусадтайгаа хамт байна. Бусдынхаа үнэлэх хэрэгтэй. Тэднийг илүү ойлгож дэмжих хэрэгтэй. Зөвхөн өөрийгээд аж болохгүй байна гэдгийг бас ингээд хоёр наад өгөөч их гоё талаас нь ойлгосон юм шүү дээ. Ер нь аль яг гадаад тага юунд бас яа. Би бас Америкт очиход яг надад бас юм тохиолжсэн байхгүй. Одоо тэнд 10 жил болсон. Ингээд та нар ингээд мэдээлэлтэй болчоод ирдэг. Хилээ сурчаад ирж байна. Энд дээрээ юу хийхээ мэдээ. Тэрийгээ сурчаад ирж байна те. Бүр яг тэгжсэн. Тэгээд одоо бид нүр ингээл хэвээр өчнөө жил ингэж авчаад хүрсэн юм да та нар ирээл нэг сарын дотор уучраа олчихжээ те ямар зэвүүн байна гэхээр тэр үед бол нөгөө фейсбુક интернет байдгүй зүгээр л хар ингээд хар бараан та одоо ямар ч мэдээлэл хүмүүс тэнд тавьж шít а бид нар бол наан ингээд байгаа хүмүүсээс мэдээлэл заочоо би ямар ажил хийх үү за би хилээ сурчаад очихгүй бол болохгүй мэн ч гэдэг юм уу бүх юм нөгөө хүмүүс бэлтгэлтэй очт юм л юм тэгэхээр яг ийм та надад бас тулгарч байсан. За тэгээд энэ дээр бас нөгөө ярих зүйл ихээр ерөөсөө нөгөө ийм даруй байх талаар бас орсон мсэн тий одоо ингээд манлайлагч л ихээр би гэлээ эсвэл би чадцсан ми бидцэн гэж хийсэн зүйлээр өнгөрөөл хүнийг өгөөсгээд тий бусдынхаа өнгөөсгээд ийм байх биш. Одоо ерөөсөө даруй байж нөгөө бусдынхаа шатыг уртсгаж бусдынхаа дээшээ гарах тэр гой боломжийг ингэж олгож явах хэрэгтэй шүү гэдэг. Одоо манайхан болохоо нөө цүнх баригч гэж нэрлээд байгаа шүү дээ тий. Тэр цүнх баригтай хүмүүс ч юм болохоор ер нь бол бас тийм аарах уу, хүнийг өгөөсгтэй, бусдынхаа үнэлтгүй ч юм уу ийм хүмүүс байдığım шиг санагдаад байдаг. Манай нийгэмд. За тэгээд энэ нөгөө 8 дугаар бүлэг дээр болохоор чиглүүлэхээс холбох нь гэж байгаа. Энэ дээр болохоор ерөөсөө нөгөө бид нар нөгөө юу яах хэвээр байна аа бусдтайгаа одоо яг өмнөх тий тэр шат бүтээхтэй холбоотойгоор ч юм уу манлайлагч хүмүүс бол бусдтайгаа бүр ингээ нэгт нэм баа ингэж холбогдож тэднийг ойлгож тий ингэж дэмжиж явах хэвээр юм аа тэгжээч бас таны манлайлал илүү гоё юм аа за ингийн тул та яах вэ гэхээр даруй байх хэвээр сониуж байх хэвээр өөрөө бас ингээ хичээл зүтгэл гарах хэвээр
а тэр хооронд итгэлцэл байх ёстой гэж байгаа байхгүй тий нөгөө хүний хардас сэрдэт байгаа ш а өглөх сэтгэл буу ерөөс өөх сэтгэлтэй байх ёстой а бас нөгөө бусдыгаа сонсох ёстой бусдаа урам зориг өгөх ёстой гэсэн юм нэг долоо амиг санал болгож байгаа. Тэгээ энэ ном дээр нэг гарч байгаа баян тавтгаж байгаа нэг зүйл ихээр сонсох тийм аз бусдыг сонсоо одоо манлайлагч юм уу удирдлагууд гэхээр өөрөө л яриад байдаг тий өөрөө л яриад байдаг нөгөө хэдээрээс сонсдог уу одоо л сүүлийн үед яг ийм коучинг одоо бусдыг нөгөө тасгалжуулах чиглэл бол яг ийм аа штэ зүгээр л сонс өөрөө нь яриул тэгэхээр нөгөө хүн ярианыхаа хувцад өөрийгөө олдог гэж байгаа байхгүй тэгэхээр та ямар ч одоо зөвлөгөө өгөх шаардлага байхгүй гэж одоо ер нь бол зүгээр л өөрөө нь яриулаад хамгийн гол нь та маш зөв анавчтай асуултыг л асуух хэрэгтэй. Аа. Төрөн чиглэлсэн штэ тий нэг асуулт асуух гэдэг. Тэгэхээр зөв асуулт асууна гэдэг чи өөрөө маш их цаг хугацаа хэмнэх юм л. Ер нь бол. Тэгэхээр удирдлага одоо хүний ахна чи тэгсэнгүү ингэсэнгүү гэсэн илүүтэй сонсох хэрэгтэй. Сонсоод маш зөв асуултуудыг тавьж тэр хүнийг өөрөөр нь өөрийг нь олуулна гэсэн ийм зүйл байгаа даа. За. За чиний хувьд би альтрууны нэрээ нэг юм хэлгээ марцсан ба штэ. Тэр нь болохоор нөгөө энэ номдор гэсэн 25 50 25 гэдэг нэг зүйл байсан. Одоо одоо намайг хүрээлж байгаа тэр хүмүүс донд намайг өгөөсгөх 25% хүн байдаг. Намайг дэмжих 25%. Одоо нийт хүмүүсийн 25% шүү дээ. 25 хүн намайг дэмжинэ. 50% хүн нь эргэлдсэн одоо яах үүдээ ядах уу дэмжих үү гэдэг нэг очроо болоогүй. Очроо болоогүй хүмүүс байдгаа гэсэн нэг хэсэг нэрээ аяга санаанд өлтсөн. Нэр ингээд ботсон ч одоо жишээлбэл ингээд сошиал дээр ингээд одоо контентгээд ажиллаж байгаа бидний хувьд бол яг энэ байдаг. 25% нь дэмждэг, 50% нь эргэлддэг, 25% нь үгүйсгдэг ийм зүйл байгаад байдаг. Тэгээ энэ болохоор ганцхан одоо бидний ажил дээр ч биш. Хүн болгоны амьдралд ингээд эргэн тойронд нь хүрээлэл болгонд нь энэ үргэлж байж байдаг. Тэр нөгөө нэг үзэн ятаад байгаа үгүйсгээд байгаа 25% яаж ч 1000 хичээгээд өөртөө одоо таатай хамдуулах бололцоо боломж ер нь тун ховор. Тэгэхээр тэрнт одоо ингээд нэг л өөрийн одоо эсэргүүцээ дургуцаад байгаа хүмүүст бол өөрийгөө ойлгохын төлөө хичээгээл хамаг цагаа бараад өөрийгөө тэднэ таалагд болох гал ингээд явах юм шаардлага байхгүй гэж ялангуяа одоо манлайлж явж байгаа хүмүүсийн хувьд. Тэгэхээр 25 гэдэг зүйл байдгийм шүү. Тэр 50% донд байгаа тэр 50% гэдэг хүмүүс нь одоо эргэлзээд байгаа хүмүүсийг харин та өөрийнхөө надад дэмжиж байгаа хүмүүстэй илүү ойр байлгах юм бол тэднэрт эерэг нөлөөлөл очиад магадгүй тэр 50% хүн таныг илүү дэмжиж ингэж яаж ажиллах одоо болцоотой шүү гэдэг энэ зүйл бүр ингээл амар их одоо нөлөөлсөн байх шүү тийм. Яг л нөх хийж ажилт их ойрхон байсан. Дээрээс нь яг л ингээл хаанчцсан юунд очисон дэмждэг хүн байдаг дэмжихгүй одоо эсэргүүцсэн хүн ч байдаг тий. Тэгэхээр эсэргүүцэх гэдэг дээр төвлөрөөл тэтрийг одоо хэдрийг яаж өрчлөх вэ яаж ажиллах хүлийн зөвшөөрөх үү чи тийм үү тий. Өөрийгөө би яаж ойлгуулах вэ жүрөөс санаа зовж хамаг амьдралын цагаа өөр хямаа шаардлахгүй юм байна. Тэгэхээр үүсэл үлдэгдэл 75% одоо нийт хүн тий. Тэрэн дээр л төвлөрч явах хэрэгтэй байна да. Тэгээд сошиал орчинд бол яг тийм байгаа штэ нөгөө бид нөр хүн одоо ингэж хүмүүсийг ингэж хооронд нь чи яг тийг ингэж өөрчилж чадахгүй. А байгууллага дотор бол болно гэж байгаа шүү дээ. Нөгөө те одоо 25 хүн дэмжижээ гэхэд 50 хүн дэмжээгүй юм эргэлзээтэй байлаа гэхэд тэр дэмжиж байгаа талтайгаа холбож өгөө. Тэснэр таны дэмжлэг ингэж нүгснө. Тэгэхээр нөгөө байгууллага уу бас ямар орчинд уу гэдэг тэр бас ялгаатай байна гэсэн үг те. А тэгээ яг хуу энэ дээр бас яг нэг агуулга нэг гарч байгаа зүйл ихээр а 5 дугаар бүлэг маань ийм байсан шүү дээ. Бусдад таалагдах бус харин сорхино. Энэ дээр болохоор надад их хүрсэн үг болохоор сонгогдох бус хараа өөрийгөө сонг гэдэг үг хүрсэн байхгүй юу? Яагаад тэгэхээр ингээл бусдад таалагдах гал өөрийгөө өөрчлөл одоо нөгөө өөрчлөл яг одоо гэрэлмаа гэдэг хүнээс жишээлбэл би бол ингээл амар жүжигч юм уу жүжигч юм уу ийм надаас гарахгүй. Одоо би ингээд би яг нэг л ийм нэг а нам дуу ч юм уу нэг юм тайван хүн байгаад надтаас тийм аста ингээл те бүр ингээл нэг одоо дуу чи ариуна шиг тийм галцоо гарахгүй нэг би гарах гэж өөрийгөө зүжиглээд өөрийгөө ядраах л واخхой те би интроверт хүн экстраверт биш те тэгэхээр нөгөө нэг яг энэ нөгөө бусдад таалагдгаас яг өөрт чинь ямар сайн талууд байгаа нэрийг өнгөлөөд өөрөөрөө багаад өөртөө тохирсон дэр нөгөө нэг өөрийнхөө одоо зан ааш те таны одоо
танд ямар гоё гоё юм сайн талууд байгаа нь тэрийгөө өнгөссөн юм а хийж бүтээх юм төлөө яваа. А төөсөш бусдад таалагдах гад өөрт байхгүй тэр юм бүтээх гээд өөрийгөө ядраагаад тах шаардлага байхгүй. Тэгэхээр бусдад сонгогдох гээд биш өөрөө зүгээр өөрийгөө сонгол гэсэн үг нь маш их хурсан. Тэ энэ бас аюу тийм яг одоо манагийн энэ манай өнөөдрийн нийгэмд яг аюу тийм чухал мессеж юм болов. Бид нар ч нэг гадаад үзмжиндээ ингээ маш их мөнгө өрдөг. Тэгэхээр чамд магадгүй мэдэж байгаа хте Евроавт хүмүүс ингээ бинт нэвтэхэн. Тэгтээ чанартай цөөхөн юм уцтай байгаа та маг Цукерберг хүртэл тийм юм байлаа штэ Facebook-ийн те. Яг нэг өнгийн нэг загварын маш олон бодлоготой гэж байгаа байхгүй юу. Өглөө босоод би юу өмсөхүү гэж цаг алдахгүй тул би зүгээр цэвэрхэн юм аваад өмсдөг. Тийм нөгөө за энэ нэм өнгөтэй ингээд ихгүй нэ штэ тий. Тэгэж нөгөө цагаа амьддаг. Би хамгийн чухал зүйлтэй би цаг гаргамаар ам чухал боссул би цаг өрмөхгүй байна гэдэг. Тэгэхээр энэ бас яг нөгөө сонгогдох бас өөрийнхөө сонг гэдэг мессеж таас ойлцож байгаа юм болоо гэж бодож ярьлаа тий. За цаг маань болчихоо. Цаг маань нийлэн төгсөн. За ер нь дуусгах гэж байна. Тэгэхээр одоо ингээд товчл товчлж ярьж байгаад манай сонсогчид маань бас ойлгоно хаа. Тэгээд үлдэгдэл хэсгийг үнхээр сонсохыг хүсэж ивэл та бүхэн маань номыг бас уншиж болно. Аа тэгээд ном дээрх зүйлүүдээс асуултууд бас яг нарийн бас ганц нэг асуултууд үнхээр номоо олж унших чадахгүй байх юм бол өглөөний гайхамшиг групп руу бас ороод уншсан хүмүүсээс бас авлаад үзээрэй. За өглөөний гайхамшиг групп руу бас нэгдэж орж байгаад тэр дотроос бас номны талаар мэдээлэлүүд өөр бас хүмүүст хэлэлүүд өгөөж утсан байна тий. Та бүхэн бас нэг манлайлын шилжилт гэдэг нэг Facebook-ээр search хийж үзээрэй. Би бас нэг search хийж үзээд харсан шүү. Тэг яг надад гарч ийнө тэ. Номнуудын нөгөө хүмүүс бичсэн сэтгэлдэл байсан, хаана борлуулж байгаа нь байсан. Тэг мэдээлүүд нь шууд гараад ирж байлаа. Search дээр. Тэгээд нөгөө хамгийн яг уу битэр ингээд нөгөө энд эндээс нь яг өөртөө хүрсэн сэтгэлдэл зүгээр ингээд тийм маш товчлоод өгчлээ. Төвөөсөөш би яг энэ номыг уншиж чад надаа ингээд би нөгөө нам дээр тэмдэглэж уншдаг вау гэсэн маш их баа. Харин тий. Вау гэх бүхтээ би ярьсан хүүе нөгөө ингээд сэтгэл хөдлөнгөө тэр ингээд тэмдэглэждэг. Тэр ихээр дараа нь яг миний нөгөө ажилтаа албатай ч юм уу би өөрийнхөө тухайн өдрийн мэдрэмжтэй байсан. Тэгээ нөгөө тухайн үедээ миний ажил дээр бас одоо би өөрийнхөө гарч байгаа алдаа оноо олж харсан ч юм уу те. Өө нэрээ тийштэй гэсэн юмнууд маш их байсан. Тэгээ тэр бүгдийг ярьна гэвэл угаасаа амжихгүй. Тэгээд нөгөө хамгийн сүүлийн бүлэг маань болохоор ажил бус сэтгэлийн дуудлага болох нь гээд нөгөө өөрийнхөө одоо хүн болгоно л ажил хөдлөмөр хийж ээж өсөж дэвчин штэ те. Тэгэхээр ажил гэдэг зүйл чинь бидний хувьд маш үнцэнтэй. Амьдралынхаа баг нөгөө ихэнх цаг хугацаа бид нар ажил дээр өнгөрөөдөг болохоор ажилдаа дуртай байх, ажилдаа хайртай байх тэр бол маш чухал юм аа гэдгийг бас энд гаргаж өгсөн мэсэн. Тэгээ нөгөө сэрүүлгэн сэрдгэн байхад сэтгэлийн дуудлагаар босдох нь бас бие гэж байгаа байхгүй юу те. Тэгэхээр сэтгэлийн дуудлага гэдэг маань ерөөсөө л таны хүсэл тэмүүлэл, зорилго те тэр ингээд дотор байгаа тэр нэг гал ирэмэл одоо юу гэдэг те энийг хийч хэмсэн, бүтээч хэмсэн гэсэн тэр нэг ажиргалтай зүйл юм болоо тэрнийхэн ард гарч чагараа ингээд авч байгаа тэр нэг кап те тэр зүйлүүд чинь л одоо бид нар ерөөсөө энэ өглөө орносоо зүгээр хоп гээл бас хотл хүрэгдэг юм юм байна. Дургүй ажиллаа хүн зөвхөн нэг мөнгөний төлөө ч юм уу орлогын төлөө их юм бол хизээч тэр нөгөө амжилтанд хүрэхгүй ээ тэ. Тэг ингэжэлээ тэгэд нөгөө энэ ном дээр нэг юм өгөөс надад айгүй таалагцсан. Дурсан ажиллаа олох юм бол дахин хизээч ажиллах шаардлагагүй болтгоо гэсэн үг байгаа байхгүй юу. Тэ. Тэгэхээр ингээ бодхоор бас яг тийм байгаа байхгүй юу тэ. Яг дуртай ажиллаа гэхээр тэр хүн юу ч өөрийн мэдлгүй хийгээд тэ. Тэгээд сажиргалтаагаар ямар ч стресс хөөгээд тийм тэгээд би бол яг номын ажил маань яг надад хувь тийм байхгүй юу. Тэгээд би юу ч ингээл анх яг эхлээл тэр нөх бүтэн цагаар орсон. Ата чилтэй бол бүрсөө мэдхгүй бүр галзуу юм шиг л ажилласан юмс. Тэрс ядардгүй өглөө 7 гэж оройл орой баг 8-800 бол ингээл 8 гэж тараал 12 3 цаг ажиллаал өө арын цэцтэй сайхан алхаал юу ч чалаагүй юм шиг. Тэгэл гэрте очивол сайхан амарчдаг.
тийм байсан. Тэгэхээр нөгөө хүн тэгээ тэрнээс ингээд номоо хэвлүүлээ ингээд харахаар айгүй гой капитал тий. Тэгээ тэрийг нөгөө хүмүүс ингээд уншаад сэтгэлдээ бичээд нэг хүний амьдралч гсэн гал ингээд нэмжээ. Одоо сэтгэлд нь ингээд гал нэмжээ гэдэг бол тий. Одоо хэдэн зуун сая төгрөг өгснөөс илүү үнцэнтэй зүйл тэрийг хин ч авч авахгүй шүү дээ. Тэрийгээр айгүй гой юм болоо гэж бодож байгаа. Тэгэхээр тайрын контач гсэн маш олон хүний зүрх сэтгэлд бас юм гой том тос хөргөж байгаа гэж бодож байгаа. Тий. За баярлалаа. За тэгээд өнөөдөр яасан төвшөө нөгөө номоо хэвлэлтээс авах гэж явсан. Хэвлэлтээс авч ийн. Би зургийг харсан чинь зүрх дүн дүн гэж. Баяр хүргээ. Та их өнөөдөр асах гоё өдөр тойлоод уулзаад байна шүү дээ. Та бүхэн энэ олон номыг ингээд хэвлэлтээс гарна гэдэг чи юу амар гоё мэдрэмж жоох одоо л тэгж ойлгож байна. Яг хөт энэ нөгөө нэг сүулдэ хүн чинь ингээд яагаад тахара. Дөжрөөд нөгөө. Яг хоо юу л та а зөвхөн нөгөө чанараал одоо яна алдаа оноо гарчихгүй хөвлөл дээр те яна яг нөгөө өнгөөрөө хөвлөгцсөн болооч гэдэг юм уу тийм л юм байдаг. А төөнсөш одоо бүр нэг ингээл сэтгэл догдлол заримдаа бол яг их маш энэ том цохолчтой номыг авах ч юм уу ингээл чичрэл нойр хөрөхгүй шиг яна нөгөө хариун яачва те тэгээ одоо ажлын дүрмийг авахта яг баг хитэн сар нойрг онсш тэг бүр 6 сар өглөө тэр чинь бүр Google-ийн юунаас авсан уу? Тэг Google компани одоо юу штэ. Албаасан идэгэж авсан тий. Гөө өөр газар яг нөгөө publishing нь болохоор өөр. Гэхдээ нөгөө энэ яг одоо тэр нөгөө Google компаний хүний нүцийн албаны даргын гаргасан ном. Гэхдээ л энэ Google гэдэг компанигаараа бүр дэлхийн ажиллах таатай одоо компаниар сүүлийн 10 жил нэгт орсон байна. Харин тий. Тэр энэ компани яг тэр нөгөө компанийн туршлага тий одоо менежментийн тэр нав аавуу ингэж гар. Тэгээ би нөгөө нэгт ингээл бараг 6 сар би нэр нэр уансаа. Өглөө нүдэн нэгэл мэйлээ шалгадаг. Зая утсан аваалаад мэйл ирэв. Сүүлдээ бүр бөө уур муур алж ингэж айгүй ууртаа мэйл бичижээж би ирэх авчихсан. Яа тэгэхэр хүн бүр сүүлдээ бүр шийдчих юм л яа тий тий. А өгөөл өгөөл өгөхгүй аль хэрэг л ээдтэй. Эднэр одоо юм хүн цорталтаа ингээд тээж би ирэхээ авчаасаа. Тэгээд тэгтээ бүр маш их баярлаж байна. Ягаад гэхээр нуу салбартаа би их үнцэнтэй бас юм ана салбартчаа юм бодит туршлага өгөөс нам байдгүй байхгүй цөөхөн. Тэгээд тэр үедээ их капита айгүй гоё тийм ажиргалыг мэдэрчээсэн гэх юм уу. Одоо л групп эсэ тэрийг бас их авч байгаа. Яа тэр одоо он дуусгаж чад хүмүүс над руу айх мессеж өчөж чинь яг ингээд таны үгсээ нэг чинь би одоо танаа групптэр явж байгаа ийм юм контентаас би болж өөрийгөө хөгжүүлснээрээ би энэ ондаа би маш амжилттай байгаа гэж дүнгийн сайн надад тийм мессеж ирээд би бүр өнөө хаппи тий. Тэгэд бодож байгаа хгүй хүний амьдралд бас нэг ч гэсэн хүний амьдралд гой үн цэнэ явж чинь гэдэг өөрөө бас нөлөөлөл энэ дээр тэгж байгаасаа ш мандал гэдэг бол ерөөсөө нөлөөлөл юм аа. Тэгэхээр би бол нэг тодорхой тэр нэг 40 мянган хүнтэй нөлөөлөл явж байна. Таир бол бараг 200 300 мянган хүн нөлөөлөл явж байгаа шүү дээ. За за тастай нүг алдаж үгүй. Нэг гайхалтай үгээр юу нэг подкастаа дуусгая. Тэгээ номон дээрээс нэг бас сэтгэл төрсэн сайхан үг бол манлайллын шилжилт гэдэг бол өөрийгөө хөгжүүлэгчээс бусдыг хөгжүүлэгч болох юм аа гэсэн юм. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд сансаг хүмүүс маань бас зөвхөн өөрөөрөө хөгжүүлэх тухай илүү тийм бусдыг хөгжүүлэх тухай бас бусдын төлөө боддог зүрх сэтгэлтэй байгаарэ. Тэгээд өөртөө сэтгэлийн дутлагыг сонсоод туртай тэрэ өөртөө аз жаргалдаг гоё зүйлээр ажиллах биш амьдраарэ. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Баяртай. За баяртай.